За hi guys, өнөөдөр тайдтай би өөрийнхөө өдөр тутмын энгийн нүур бодолтыг хуваалцъя. Би яг одоо нүрээ арьсаа бэлтгэсэн байна. Тэгээд тайд яг яаж арьсаа бэлтгэдэг талаар үзмээр байгаа бол энэ рилийг үзээрэй за. Би Instagram-аас асуусан байхгүй юу? Хоёр төрлийн бичлэг хийх гээд алийн төрөө шанаар үзмээр юм гэсэн чинь яг энэ everyday makeup routine ялсан байгаа. Тийм учраас энэ бичлэгээрээ төрүүлээд болзъя. Нүрээ бодож яхад ер нь айгу ам цангадаг. Тэгэхээр яг ус хажуудаа байлгаад уугаад нүрээ боддог. За хамгийн түрүүнд би ингээд хөмсөг сормоосондоо ер нь хийм хийлгүүлсэн байгаа. Тэгэхээр тэрийг ингэж after care хийдэг. За нарны тосод төрөгцөн байгаа болохоор шууд крем рүү оръё. Би болохоор энэ Hera-ийн Silky Stay Foundation ашигладаг. За тэгээ фаундейшны янз бүрийн юмар түрхэж болно шүү дээ. Гэхдээ миний хамгийн түрхэх туртай нь бол энэ Hera-гийн өөрийнх нь cushion. Энэ өөрийнх нь cushion айгүй зөөлхөн бамбар зузаан гоё шингэдэг. Тэгтээ сүүл би шинэ Hera ахгүй юу. Тэгсэн чинь энэ шинжлэхтэй жоон жижигхэн хатуу болсон мөлий. Тэгээ одоо би бүр энэ хуучин ингээд салаад байгаа хүртлөө энэ дээр хүртэл ашиглаж байгаа хэвээр байгаа. Яг энэ фаундейшнаа тавьж байгаа шатыг ер нь би яарах дурггүй. Айгүй сайн удаан аль болох ингээ арьс руугаа ингээл гой тогшоол чигжээл өхөе гэжэдэг. Окей. За болчлоо. Одоо болохоор би консилер түрхэн. Тэгээд би Fenty-гийн консилер ашигладаг. Энэ болохоор одоо бүр тоог нь хэлье гэсэн чинь бүр халцарчжээ. Ер нь нүүр бодог дээр би айгүй бага бүтээгдэхүүн ашиглах дуртай. Ингээ жижигэнийг тавиад тэгээд ийм далийн үзүүртэй багсаар шингээгээд өгдөг. Одоо болохоор би сормоосаа бодлоо. Энэ болохоор энэ Elevate гэдэг юм австрал брэнд юм элэ. Яг сормоосны хийм хийлгүүлсэн байгаа үед айгүй тохиромжтой хөнгөн байдаг юм бодог гэсэн. Ингээд сормоос болсон. Одоо жоохон хөмсгөө дутуу эсгүүдийн дүрхчээ. Энэ болохоор Таиландд байхдаа авсан. Зүгээр нь For You To гэдэг pharmacy брэнд. Гэхдээ өнгө нь яг аюу хөрхэн яг миний өмсгний өнгөтэй таарсан. Өмсгөө ер нь яг сүүл хэсгийн л би дүрхчтэй юм дөө. За тэгээд жоохон нэг үзүр хэсэг нь сөрдих гэдэг болохоор наагаад үе. Энэ болохоор LA Girl-ийн brow gel. Тэгээ энэ бүтээгдэхүүний аягүй бага зэрэг ингээд түрхээд тараангуудаа ер нь бол ингээд жоохон дараад өчгөр л тэжгүй барьцдаг. Одоо болохоор пудрээр жоохон бэйк хийгээд. Гэтэ би пудрээ хаана түрхвэ гэхээр зөвхөн хамар болон хамарны хоёр хажуу талаар л жоохон тавина. Яагаад гэвэл би нөгөө нэг юм хуурай сүдрээр хамраа сүдрэх гэдэг учраас яг тэр хэсгээл бэйк хийнэ. Энэ болохоор Anastasia-гийн Vanilla. За энийг болохоор би бас яг ийм дали ийм багсдагтай тийм том биш жижигхэн гэсэн үг. Тэгээ маш бага бүтээгдэхүүн тэгэхгүй бол айгүй кейки олчих гээд байдаг. Надад жоохон пудр зөгтгөө маа. Би нөгөө жоохон хуурай шатад болохоор хахарчих гээд тийм. Тэгэхээр айгүй багыг ингээл хэмжээний тавьчихдаг. За одоо болохоор хэмжээний пудр тавьсан юм чинь хамран дээрээ сүдрээ тавья. Энэ болохоор Fenty Beauty-гийн 02 Shady Biz. Энэ надад айгүй удаж байгаа надад айгүй таалагддаг. За энийг болохоор би юм дали жижигхэн багсаар хамарныхаа яг хоёр талаар хөнгөө яваад анзаарч байна уу? Ингээ нүднийхээ ухархаалаа оруулаад тусгачихна. За тэгээ доод хэсэгт нэг хөрхөн товч
товчрох энэ чинь ингээд тослож өгөөд тэгээд энэ нөгөө нэг 0.2 шийд болохоор нэг сайн гардгүй юм. Гэтэ тэр нь надад амар өгдөг байхгүй ингээд нэг төрхөн гот амар тодорчдггүй ингээд өөрийнхөө хүснээр нэмэр агаал нэмээд явж болдог. Тийм болохоор энийг би ингээд жоохон нэмээд тэгээ гоё natural уусгал тэгээд энэ дали багсаараа ингээд жоохон гоё хажуу тишээ нь уусгаж өгөөд за ингээд сүдэрлэл болчихлоо. Одоо яг гэрлээ тавьж өгнө. Энэ болохоор гейм гэрэл принт юмтай солонгос юм шиг байна. Яг энэ жижигхэн цагаан хэсгээр нь гэрлээ тавьчихдаг. Яг энэ нэг үс товчон дээрээ тавиад тэгээд тэр чигтэн зурхгүйгээр яг энэ нуруу гэдэг лөө. Энд чинь жоохон тавиад тэгээд болцсон. За одоо нүд рүү орцгоё. За нүдний тэн би энэ маркийн тэнийг бүр арай л олон жил ашиглаж байна. Дуус хоолог байгаа юм ч одоо тэгээд шиний авдаггүй шүү дээ би. За ер нь бол би энэ зөөрлөн ягаан өнгийг энэ бортой хольж жогоод жижигхэн тэн тавьчихдаг. За өдөр тутмын бодолт учраас би ингээд тэнээ бүр ингээд дээшээ тавьдггүй. Яг энэ лидтэй яг баг ингээд давхраан дотроо ингээд нэг жоохон өнгө оролт үдээ. Тэгээ болоо. Ялгаа нь мэдэж байна уу? Тэгээ одоо ийм жижигхэн ийм багсаар нөгөө ихний энэ ягаан өнгө штэ. Энэ ягаанаа авч байгаа. Яг энэ доотлын энэ хэсгээ жоохон уусгаад өгдөг. За одоо болохоор нүднийхэн доторхыг боддог. Энэ болохоор Sephora-гийн 18 Matte Brown Retractable Eyeliner гэдэг. Ер нь бол яг нүдний одоо харандаа гэх юм уу? Eyeliner. Гэтэ би дотроо зурчдаг. За тэгээд бүтэн доторхын зурхгүй зөвхөн яг төгсгөл хэсгийг л бодчихдаг. Ялгаа мэдрэж байна уу? Ийм нүд нь арай жоохон тодорцсон мөртлөө ийм хүнд будсан юм шиг харагддаг. За одоо болохоор энийгээ яг үзүр хэсэгт нь нэг жоохон жоохон ингэж зурчдаг ингэж ингээл болоо нэг их хэрэггүй. Тэгэн гутаа би яадаг вэ гэхээр ийм дали багсаар нөгөө бор тэнээр авч байгаа саяны зурсан хэсгээ өргөжлүүлээд татаад өгдөг. Ингээд татчихдаг гэсэн үг. Тэгээд энтлийг харуул. Энд нэг хальт би зүр бороороо ингээд нэг тэр хавьд ингэсэн маа штт. Тэрийг энэнгөр ингээд татаад eyeliner та. Тэгэхээр яг ингээд суур хэсэг нь бол нөгөө харандаагаараа айгу бат бөх байгаа штэ. Гэхдээ яг ингээд татцсан хэсэг нь айгу гоё тэнээр natural гараад ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр яг нүд ямар эффект ордог вэ гэхээр дотроо би бас ингээд бодсон маш. Тэгэхээр нэг юм eyelinerтай юм шиг нүд арай нэг юм тод байдэн штэ. Гэхдээ яг ингээд харангуут тийм eyeliner нь баг мэдэгддэггүй. Тэгэхээр нэг гоё natural тийм мэдрэмж өгдөг байхгүй юу? За одоо яах вэ гэхээр одоо хацраа тавина. За хацраа би тавих хамгийн дуртай. Энэ төрлийн peach тэнүүд байна. Ягаан сууртай бас тэнүүд байна. Тэгээ энэ ер нь тэн гинэ blush-уд байна. Тэгээд би тухайн үед ер нь юу өмсгөлээ, өнөөдөр ямар шүү vibe-тайгаа байлээ гэдгээс харж агаад тэнээ тавьчихдаг. Яг одоо бол би I'm feeling the peach. Энэ peach дотор аяга олон төрлөө. Энийг би тавья гэж бодож байна. За энийг тавихын тулд болохоор ерөнхийдөө нэг жоохон юмрхүү том багсаар унгааж өгж жагаад яг энэ шанааныхаа дээд хэсэгт тэгээд бүр хойшоогоо ингээд тавьж өгдөг. Тэгэхгүй яг энэ чинь бүрэнхий байгаад тахаар эсвэл энэ чинь бүрэнхий ингэхгүйгээр айл болох ер нь ингээд хойшоо нь ингээд сайн уусгаад өгдөг. За одоо нөгөө талтай. За мэдрэгдэж байна уу? За яг хөө жоохон нэг юм тухайн өдөр бодож жагаад яг энэ хамарныхаа энэ хэсэгт нас жоохон ингээд нөгөө нуруунд дээр нь жоохон ингээд нэмчдэг. Тэгэхээр бас ерөнхийдөө ингээд плаш нь гоё уусаад байгаа юм шиг санагддаг байхгүй надад. За одоо яг вэ гэхээр одоо уруулаа. За тэгээ уруулал өстой янз бүрийн сонголттой байгаа шүү дээ. Тэгээд eyeliner, lip liner, уруулын будаг янз бүрийн сонголттой. Би өнөөдөр энэ Fenty Beauty-гийн энэ боронгийн lip liner-аар зурлаа. Энэ болохоор Traced Out гэдэг ийм нэртэй юм биш үү.
За тэгээ лайнерыг бол би уруулаа ингээд гадуур нь арай жоохон томоор зурдгуу. Ер нь яг хэлбэрээр нь зурж агаад хамгийн гол нь гоё ингээд жоохон татгшаан уусгаад өгдөг. За иймэрхүү байдлаар ингээд усгачлаа. Одоо болохоор би энэ Dior-ийн энэ гоё peach өнгөтэй энэ чинь 251 lip tint ахгүй natural peach өнгийн lip tint. Тэгээ энэ болохоор маш багыг зүгээр яг уруулахын мараа юм дотор хэсэгт ингээд түрхээ төхөр нөө lip tint учраас ерөнхийдөө нэг юм өнгө оруулцдаг уруулыг. За тэгээд дараа нь би энэ Dior-ийн юм latte энэ болохоор lip glow oil юм байна. 081 өнгөтэй latte гэсэн нэртэй ийм lip oil-ыг дахиад зөвхөн яг энэ дотор хэсэгтээ. Тэгээд дээдлийн хоёрынхаа доор ингээл ингээр яг бүхэлд нь ингээд амар lip gloss ингээд тахгүй яг нэг юм гоё дотортолтой ингээд жоохон shiny. Тэгээд гоё харагддаг. За сүүлд яг жоохон нэммээр бол би ер нь нэг хайлайтер ашигладаг. Гэхдээ яг хайлайтер ашигламар байгаа үедээ яадаг вэ гэхээр энэ болохоор Dior-ийн Backstage гэсэн Glow Face Palette. Тэгээд энэ бүр дээр үеийнхэн загвар одоо хүртэл дуусах үед надад хизээ дуусах юм болоод энэ бол бүр яана энэ дуусах юм уу? Бүр дуусах болоогүй юм шиг н хартаа бүр дундаач ороогүй нэ гэдэг одоо дундаач ороогүй. Энийг болохоор би ийм дали ийм жижигхэн багсаар авч агаад энэ gold гэсэн энийг аваад жоохон ингэж агаад яг тавиул хаана тавьдаг вэ гэхээр яг нөө blush-ныхан дээр жоох ингээд би нөгөө blush highlighter хоёрыг ингээд заавал салгаал дээгүүр нь blush доогуур нь дээгүүр нь highlighter доогуур нь blush гэдгүү ер нь ингээ гоё хамт тавьчихдаг. Тэгэхээр ингээд жигдлээд нэг гоё blush нэг гоё rose нэг хүнийг нэг арсыг нэг гоё аим оруулдаг шүү дээ. Тэгсэн мэт тэр ингээд ялцаад тийм мэдрэмж авдаг байхгүй юу? Окей. За ингээд болчлоо доо миний өдөр тутмын. Ингээд болчлоо доо миний өдөр тутмын нүр бодолт.